За сая бас амар ой салсан сайдын хамтар хөгжлийн бэрхшээлтэй хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эцэгхийн төлөөлөлтөд уулзчаад ирлээ. Эцэгчүүд болохоор маш олон зүйлийг шаардж байна. За засгийн газрын тэмдэглэлд дурдсан ажлуудаас бас нэг 25% гүйцэтгэлтэй явж гинэ гэдэг ийм шүүмжлэгийг бас хэлж байна. Жишээ нь одоо сэтгүсэн гэдэг ийм тасарч хаад байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсд одоо болтол 70% хөнгөлтөр юм олгогдож байгаа. Уг нь засгийн газраас 100% хөнгөлтөр олгоё гэсэн ийм шийдвэр гарсан боловч өнөөдрийг хүртэл эмэн 100% олгогдохгүй 70% олгогдож байна гэдэг ийм зүйлийг хэлж байна. Эмэн дасалтаа болсон хүмүүсд олон төрлийн юм уудаг. Эмнүүд нь хангалттай биш байна. Нэг удаагийн лицензээр оруулж ирдэг ч улсын бүртгэлд бүртгэгдээгүй эмнүүд маш ихээр байна. Одоо жишээ нь эпилепси гэдэг ийм ашиг өгдөггүй учраас оруулж ирэхгүй гэдэг ийм компаниуд нь оруулж ирдэг гэдэг ийм шүүмжлүүд байна. Энэ бүхэн дээр ямар арга хэмжээ авах вэ? Энэ асуудал дээр эрүүл мэндийн ам тодорхой арга хэмжээ яаралтай авч өгөөч гэдэг энэ зүйлийг бас эцэгчүүдийн мен төлөөл бас хэлж байна. Энэ дээр хариу өгөөч. Нөгөө төгөр эмийн чанарын асуудал. Эмийн үнийн асуудал. Олон эмийн компаниуд зөрүүтэй эм өгдөг. Одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсд таталдуулалтын эсрэг олон улсын нэрлэлээр 25 худалдааны нэрлэлээр 76 төрлийн эмээг өгөн 70% хөнгөлт авах хэрэгтэй байдаг юм байна. Гэтэл одоо эмээ авч чадхаа байлжсан ийм зүйлийг хэлж байна. Бас нэг зүйл хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн тоо өдрөөс жилээс жил нэмэгдэж байгаа гэдэг ийм мэдээлэл байна. Зөвхөн сонгон хайрханд дүрэгдэхэд өнөөдрийн байдлаар 1012 хүүхэд одоо хөгжлийн бэрхшээлтэй саадлттай таталдуулалттай гэдэг ийм тоо мэдээ байна. Хан улс дүрэгт өнгөрсөн жил 20 оныг 21 онтой харьцуул. Надад ийм л тоо ирлээ л дээ. Нийтдээ 34 хүүхдээр нэмэгдсэн ийм судалгаа байна. Ийм тархины саадлт, тархины эмгэг, за шаралтаас үүдсэн тархины саадлт гэсэн ийм өвчлүүд ингээд нэмэгдээд байгаа энэ цаг үед бид ургийн шатанд энэ бүхнийг оншлох, илрүүлэх, оншгоо нэмэгдүүлэх, эрчимжүүлэх зайлшгүй шаардлага үүсэж байна. Энд дээр уг төсөв ярих тахтай зэрэгцэл хэлсэн их хөвгт эрүүл мэндийн үндэсний төвдөр ганцхан ургийн оншлогоо хийгдэж байгаа. Энийг нэмэгдүүлэх тал дээр ямар арга хэмжээ авах вэ? Ядаж эцэг эхчүүд маань хэвлээдээ ураг тэлсэн энэ цаг мөчөөс эхлүүлээд ургийн газгийг оншлуулах энэ оншлогоонд ордог байх энэ боломжийг нээж өгөх тулд юу яах ёстой юм бэ? Энд дээр эрүүл мэндийн яам ямар бодлого барьж ажиллаж байна вэ гэдэг дээр мэдээл өгөөч. Тоо нэмэгдээд байна, тийм ээ? Тэр энэ дээр төрсний дараа илрүүлэх ш. За бас энэрлийн төчөгийг төрийн бас байгууллага Швейцарын мэрэгчлүүдтэй нийлээд орлогоо гэрэлтүүлэх аппликейшн бүтээсэн байна. Швейцарын мэрэгчлүүдийн зөвлөмжтэйгээр зөвлөгөөгөөр энэ аппликейшнээ зарим газар ташиглаж ийн өөртөө орлогоо зөв явагдаж ийн гэж байна. Энийг амьдрал дэвтрүүлэх тэр боломж байхгүй юу? Энэ дээр эрүүл мэндийн яам ямар арга хэмжээ авч байна вэ? За бид нэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 0-18 насны хүүхдүүдийг бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 7-р сард болсон хуралдаанаар 100% дана гэдэг шийдвэрийг бол гаргасан. За таны саяны хэлдгээр нийтдээ 24 нэр төрлийн юм байгаа. За энэ юм дээр бид нэр хамгийн гол нь бас манай улс юм бүртгэж авах тодорхой журмаар зарцуулагддаг. За бид нэр ерөнхий нэршлэр нь бол бүх химийг бол 100 болгоно гэд заасан. За манай энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бас төлөөлөл төрийн бус байгууллагууд бидэнтэй хэд хэд удаа уулзсан байна. За тэр зарим эхчүүдээс өгж байгаа эм нь өөрөө Солонгос улсын эмийг хэрэглэнэ гэд. За тэр хамгийн гол нь тэр эмийг бид нэр манай улсын аль нэг эм ханган нийлүүлэх байгууллага заавал тэр Солонгос улсад үйлдвэрлэгдсэн үйлдвэрийн газартаа гэрээ хийгээд манай улсад бүртгүүлэх ёстой. Энэ зохицуултыг нь бол биднес нээлттэй орхиж. За энэ хамаахгүй одоо аль нэг юм ханган нийлүүлэх байгууллага оруулаад ирэх юм бол биднес энийг бүртгээд өгье. За бусад өөр нэршлэр олон улсынхаа нэршлэр энэ юмнууд нь бол манай улсад ороод ирцэн байгаа. Эндгээр юмнууд нь бол 100 хөнгөлөгдөж байгаа. За дараагийн тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маань тавиад байгаа бас нэг санал байгаа. Бид нар энэ тусламж үйлчлэгэн дээр нь бас нэлээд дэвшлүүдийг гаргахаар холбогдох байгууллагатай хамтран ажиллаж байгаа. За биднес бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүүхдүүдийн бас тэр 90 томын хавлгаа эхлүүлсэн. За сая эхний нэг 5 хүүхдэд бол хавлгаа эхэлсэн. Дараагийн ээлжүүд ингээ үе шаттай ирж ийн хавлгаануудыг нэмдэг бол биднес нэг 15-20 хүүхдэд хийхээр төлөвлөсөн байгаа. За тэгэхээр дараагийн жилээс эхлээд манай улсын өөрсдийн эмч нар мань бас гадаашаа сургалтанд хамрагдчих байгаа. Мөн энэ дотооддоо бас энэ эмч нарын багтай хамтарсан хавлгаануудыг хийж байгаа. Тийм учраас дараа жилээс бол манай улсын энэ мэдрэлийн мисийн эмч нар бол энэ хавлгааг өөрөө устдаа ихт бол бүрэн боломж болцоо нэгдсэн.
За дараагийн энэ яагаад энэ хөгж төрхний саадчилтаа хүмүүс төрөөд байгаа энэ бол маш олон хүчин зүйл нөлөөлдөг. За мэдээж хамгийн ихний онцлог бол мэдээж ихийн хөвлөд багт бидс шинжлэх ёстой. За тийм ч учраас бидс 21 оны бас төсвийн тодтоглоор эрүүл мэндийн даатгал эрүүл мэндийн салбарт бас тодтол хийсэн. Энэ тодтоглын үрээнд бид нэр бас энэ лабораторийн чадхыг нэмэгдүүлэх зорилгоор 3 эмнэлэг дээр энэ лабораторийн тоног төхөөрөмжүүдийг бол авцсоорлуулсан. Одоогийн байдлаар эрүүл мэндийн их хүүхэд эрүүл мэндийн үндэсний төвдөр энэчээ сургалт сургалтын ажлууд чадварчлах хүний нөөцийн бэлтгэх ажлууд хийгдэж байна. За их нэрэ эмэгтэйчүүд үндэсний төвдөр энэ лабораторийн тоног төхөөрөмж бол эхнээсээ суурилагдаад эхэлсэн. За мөн хүрээ амарчих газар дээр бас энэ лабораторийн тоног төхөөрөмжүүд маань суурилаад эхэлсэн байна. За тийм учраас бидний энэ ондоо багтаагаад ямарчсан энэ ажлуудыг бол хийлгээд ганцхан эхнэлхсийн үндэсний төвдөр хийх биш өшөө одоо 3-4 эмнэлэг дээр хийх юм болцоог бол хангацсан байна. Тийм учраас энэ онцлогийн шинжилгээнүүд цааш ингээ хийгдэе явна гэсэн. За тэр сэтгүсийн дээр тэрийн нэр. За сэтгүсийн буюу Jazipam эмийн таслалын талаар эхлээ хариулъя. За Монгол улс бол ерөнхийдөө Jazipam нийтдээ жилийн хэрэгцээ нь бол 120 орчим мянган ампул Jazipam-ыг хэрэглэдэг. Үүнээс бол 50% нь буюу одоо нэг 61,500 орчмыг нь бол манай Монголын Iveco үйлдвэр үлдсэн одоо 60 орчим мянган ампулыг нь бол Словени Кирка үйлдвэрээс Monos, Make, Az Farm, Imperlж оруулж ирдэг. За сая асуусан таслалтай холбоотой асуудлын хувьд бол Iveco үйлдвэр энэ Jazipam үйлдвэрлэдэг эмийнхаа түүхий эдийг бол 2021 оны 8 сард бүртгэлийн хугацаа дууссан байсныг сунгуулаагүй байсан. Тэгээ энэс болоод бол үйлдвэрлэл төр одоо таслал үүсэх юм бол эрсэл гарсан. За энийг нь бол 2022 оны 10 сарын 7-ны өдөр хүний эмийн зөвлөлийн 12 дугаар хурлаар энэ түүхий эдийнх нь бүртгэлийн хугацааг сунгасан. За ингээд сунгаснаар бол Iveco үйлдвэр маань бол Jazipam-аа үйлдвэрлээд эхэлсэн байна. За 2022 оны 10 сарын 11-ний өдөр бол нийтдээ 32,000 ампулыг үйлдвэрлээд за өнөөдрөөс эхлээд бол энэ хангалтууд нь бол явагдаж байна. Тэгэхээр энэ тасцлын асуудал бол бүрэн шийдэгдсэн байгаа. За ер нь энэ одоо уналт таталттай хүүхдүүдийн юм ч юм уу эсвэл энэ Монгол улсад энэ одоо цөөн зарагддаг, ховор тохиолддог өвчин эмгийг эмчлэх энэ зайлшгүй шаардлагатай эмийн хувьд бол энэ эрүүл мэндийн ноцтой байдлын үед шаарддаг юм эмнэлгийн хэрэгсэл уруулж онцлоор түүний дагалдах хэрэгслийн худалдаа авалт хангах нийлүүлэлт бол энэ гамшигын үед бол их чухал гэдэг нь бол харагдаж байна. Манай эм хангах нийлүүлэх үйлдвэрүүд бол 100% одоо хувийн хвшлийн